битийн засгаар сод байдаг. Хүртээм жаахгүй, өгөөжгүй, ядуурлаатай гордгүй. Бага амталтаа. Тэгээд бидэнд бол юу гэхээр өрийн дарамтгүй, тогтвортой, өгөөжтэй, хүртээмжтэй юм эдийн засгийн өсөлт хэрэгтэй. Тэгээд эдийн засгийн өсөлтөд бол одоо энэ мөнгөний бодлого асар их нөлөөтэй. Энэ хөгжилд бол мөнгөний бодлого асар их нөлөөтэй. Тэгээд манай энэ төсвийн бодлого энэ мөнгөний бодлого хоорондоо юм уялдаатай явах бол байна. Өөрөөр хэлбэл төсвийн бодлогын алдаа бол мөнгөний бодлогоор очиж гараад байдаг зарим үедээ. Ийм одоо шинж тэмдгүүд гараад байгаа юм л да. Тэгэд энэ интриг одоо та бүгд юу гэж тооцож байгаа юм? Тооцоол хэрэгтэй биш үү? Энэ мөнгөний бодлогод бол инфляцийг 6% тогтворж болно гэж байна. Кэр зэрэг тооцсон юм л да. Төсөв орлогоч 27 их найд болсон байна шүү дээ, тийм үү? Энэ оны хас 5 их найдаар давцсан. Дээрээс нь миний одоо сонссноор бол ипотекийг энэ жил засгийн газар авахгүй 24 онд орон сууцны корпорац байгуулж яаж авна гэдэг нэг юм яваад ахшиг байна. Тэгээд ингэж ирэх юм бол энэ инфляцийн бол одоо юу болох вэ? Энийг үзээч, тийм үү? Үнийн өсөлтөд хурд шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ хэр зэрэг бодтой тооцсон юм бэ гэс нэг юм ихний асуулт байна. Дараагийн асуудал яг үү зэрэг яг бол нэмтлээс бол одоо энэ ихний 7 8 сарын байдлын 10% та байх шиг байна л да. 22 оны жилийн эцсийн статистикэр 14% байсан. Тэ мэ? Ханшны үнэлт 20% байсан. Ингээ тооцохоор бол юу гэвэл нөгөө бодит эдийн засгийн ч нөгөө өрхийн секторд ноогдох нэг 65-70% гэдэг ингээ тооцохоор нэг 4.4 их найд идэг баха тий. Ийм одоо мөнгийг одоо иргэдийн хармаа сольчихж байгаа шүү. 3 жилийн байдлаар ихэл 14 их найд төвөргөл одоо сольцсан байна. Энд хадгаламжаас харилцаас. За тэгээд дээрэс нь зээлмэл аваад ингэж л нөхөж байгаа. Тэгээд эн чинь бол өөрөө хэлбэл нөгөө ядуурл гэдэг юмыг л одоо дэвэрж байгаа юм л энэ байна. Тэрээс инфляцтай тэмцэх энэ асуудал бол одоо Монгол улсын нэг номерын асуудал. Энэ дотроос бол банкнаас гадна манай засгийн газар төсвийн бодлогоор бас их ажиллах ийм шаардлагууд болов байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар одоо яг ядуу гэж байгаа 28 дээрс ядуур хамгаалалтаа 15 гэдэг нь 42% нь ядуурсан байгаа юм байна. Ийм өндөр инфляцтай байхад бол ядуур л бууруулна гэж хязээш байхгүй. Энэ бол баталгаатай. Тэгэд энэ инфляц цалин одоо цалин нэмдэг инфляцаас дахиад тэр нь инфляц болдог. Инфляц барааны өсөлт, үнийн өсөлт, тэгээд инфляц. Ханши өсөлт, тэгээд инфляц. Ийм нэг чөтгөрийн дайрахт орцсон. Ийм л юм л яваад байна л дээ. Тэгээд энэ интриг л одоо тавгд одоо яаж харж байгаа юм? Дараагийн асуулт бол нэг банкны хуулийн дөрчлөлт бид оруулсан шүү дээ 20%. 5-аас 10% нь бодолцсон одоо 470-аад тэрбум долларын одоо нэмэлтээ хүсвэрийг олцсон байгаа шүү дээ. Энэ он дуустал одоо та нар нөгөө хуулиар хүлээсэн үүргээ яаж биелүүлэх гэж байгаа юм бэ? Бодлогын хүү 13%, одоо өнөөдөр банкны бодит одоо хүү 16.4%. За энэ маань инфляцид одоо эерэг нөлөөлж байгаа боловч хөгжилд сөрөг нөлөөлөлт. Аль алийг бодлоцсон тэр гибрид бодлого гэж одоо юм байгаад байгаа шүү дээ, тийм ээ. Хэрэгжүүлдэг. Ийм юмыг та нар боддгоо. Энийг одоо юу гэж харж байгаа вэ? Төлбөрийн тэнцэл бол яг энэ он гараад гайгүй явж байна. Жилийн эцсийн хүлээгч байгаа гүйцэтгэл юу гэж харж байгаа вэ? Ийм асуудал. За, гомбол дэнхтэй хөрүүлээ. Бакэрэгш. За, Батмур гişний асуултанд хариулъя. За, сүүлээс нь хариулъя. Төлбөрийн тэнцэл оны ихний 8 сарын байдлаар 551 сая доллар алдагдaltaа гарсан. Ашигтай гарсан яг энэ хуваа одоо оны одоо сүүлийн улиралд хадгалаад 2023 оны төлбөрийн тэнцэл оролцоогоор нэг 550-аас 580 орчим сая долларын ашигтай гарах болов гэсэн төсөөлөлтөй байна. За та түрүү эдийн засгийн өсөлт 6.4% гэсэн хүртэмж байхгүй байна. Иргэдийн карманаас инфляцаар дамжуулаад одоо их хэмжээний мөнгө бодлоо алга болж байна гэж байна. Ер нь бол инфляц ямар эдийн засгт хор хөндлөлт юм бэ? Инфляцийг нам дор төвшөнд бууруулахгүйгээр эдийн засгийн өсөлт байхгүй эдийн засгт
хамгийн нэг төргөнд шийдэх шаардлагатай асуудал инфляци маг гэдэг дэр бол ойлгож чад бол маш их одоо юу гэдэг талархалтай анд чинь. Тэгээ инфляциг бол урт хугацаанд ингэж өндөр буюу хоёр оронтой тоонд барьж байгаа нь одоо таны төрөний хэлсэнчлэн инфляцийн одоо хоёр дахь үеийн нөлөө буюу инфляциас үүдэлтэй үнийн өсөлт эргээд инфляци өдөөдөг. Инфляциас үүдэлтэй ханшийн одоо сулрал нь дахиад өөр инфляци өдөөдөг. Гэт гэх мэтчлэн нь бол эдийн засгт бол маш хүнд одоо үр дагаврыг бол арилгаж арилгах гэд хүнд домино эффект гэж ярддаг үр дагаврыг бол үзүүлдэг. Тэгэхээр бол инфляциг нам дор төвшөнд бол бууруулах нь бол зайлшгүй одоо нэг номерын бодлого асуудал байна. А барууны одоо чиглэлийн эдийн засгчд онлоор бол инфляци бол өөрө татвартай гэж л төвшөнд ойлгогддог. Инфляци бол татвар гэж үздэг. Тэгэхээр инфляциг бол баг төвшөнд бол бууруулах нь бол бодлогын сонголтын нэг номерын асуудал байгаа. Энэ дээр тийм учраас бол Төв банк бол 2023 онд бол бодлогын төлөв бол хатуу төлөвт барьсан. Инфляц буурахгүй бол 24 онд ч гэсэн бодлогын төвшин төлөв бол хатуу төлөвтэй байна. За тэгэд яг хөө түрүүн таны асуусан асуулт дэлгэрэнгүйгээр манай эдийн засгийн төр ерөнхий эдийн засгийн шилжих сувг энтрен талаар бол дэлгэрэнгүй тайлбар өгөх баха. За тэр банкны 20% холбоотой асуудал дээр бол одоо 12 сарын 31-нд тасалбар болоод арилжааны банкны хувьцаа эзэмшигчдийн төлөвлөлөө 20% барих хуулийн зөвхөцөлт бол хэрэгжээд явна. Өнгөрсөн одоо хагас жилээр бол арилжааны банкуд бол системийн нөлөө бүхий 5 банк бол IPO-го хийж дууссан. Энэ үрэнд бол 478 орчим тэрбум төгрөг бол зах зээл дээрээс бол татан төвлөрүүлсэн байгаа даа. Мэдээж одоо 20% хязгаарлалтыг дагаж мөрдөхөд бол одоо яг бодит эдийн засгийн байдал бол хүндрэлтэй. Яагаад тэгэхээр одоо дөнгөж 5-10% банкуд хувьцаа гаргахад 478 тэрбум төгрөг цуглуулж байна гэдэг чинь одоо үлдсэн одоо 60-80% бол гаргана гэдэг чинь бол одоо хэдийн хэмжээний мөнгө гарах үү гэдэг 4 их 80-аас 5 их 80 төгрөг л хамгийн наацханд бол шаардлагатай бол. Тэгэхээр бол энэ бол өөрөө маш одоо эдийн засгийн хувьд бол боломж хязгаарлагдмал нөхцөл байдал. Тэгэхээр бол Төв банк энэ дээр бол бодлогын одоо арга хэмжээг бол холбогдох байгууллагуудтай хамтраад бол аваад явна. Төв банкны зүгээс бол одоо энэ чиглэлээр бол арилжааны банкуудтай бол ойрох хугацаанд бол нэгдсэн бодлогын шийдэлт бол хүрнэ гэж үзэж байгаа. Инфляциг бол мэдээж бид бүхэн л дунд хугацаанд нь тогтворжуулна гэсэн бодлогын зорилттой байдаг. 2024 онд бол мэдээж энэ төсөв хэрхэн батлагдах нь гэдэг нь Төв банкнаас харж байгаа. Үүнтэй уялдуулаад бол бодлогын төлөв ямар байх талаар шийдвэр гарах бах. Мэдээж инфляци бол 6 дээр нэмэх бас 2% гэдэг маань бол дунд хугацааны хөтөлбөр. Мөнгөний бодлогын үр дүн бол тодорхой хугацааны дараа гардаг. Дэлхийн бүхэл одоо Төв банкуд инфляцийг онлох бодлогоо зорилт болгон энийг бол 3-5 жилийн хугацаанд энэ төвшөнд хэрэгж тогтворжуулна. Энэ хүү инфляцийн төвшин эдийн засгийг дунд урт хугацаанд эдийн засгийн одоо тогтвортой өсөлтийг бий болгох юма гэдэг одоо бодлогын хүрээнд бол инфляцийн одоо онлох төвшингээ бол